Дид лигийн 7-8-тай тоглоно гэсэн анхнаасаа тийм журамтай явсан учраас тоглосгоор байхгүй. Хаалтар судраад орсон. Мөнх сүлдийн хамгаалалт. Киселээр сулмаг орсон. Хаалтаа сарглаа. Мөнх жаргалын давлалт. Ириар Ачаа мөнгөсөлийн талхаа явсан. Хамгаалт оновчтой. Зайтай холболтон дээр явсан. Гадаа згсэн. Тэмүүлэн толгой талбайгаад нунсан. 10-10 болж тэнцлээ. Хэрэглэг зогсоохгүй. Сон авч иж байна. Хариуцлагатай уулуурхай оюу толгой компани шууд дэмжлэлтийн ивэнтгчээр ажиллаж байна. За баг нуугч мөнх сүлд гартын тоглолт оруулсан. Дараагийн толгойн 1-2 араас гисэлээр явлаа. Шин Эрдэнэ далайгийн хамгаалалт амжилттай болсон. Эрхэм мэрийн толгой албаас нь гаргалаа. Мөнх жаргалын давлалт. Араас гисэлийн толгой аалтгүй гарч ирсэн. Мөнх жаргалын хамгаалалт оновчтой. Ган Эрдэнэ холбогдсон. Ахаад гисэлийн толгой 21-9 шалдууллаа. Ачаа гисэлээ. За бас л 2008 9 оны залуучуудтай олонтой юмэрдэхүндээ. Гисэлийн алтнаас гаргасан эрхэм итгэл өндөр алтны гартай тоглож байгаа авсан онооны цаг 22-23 болгож өрчлөлөө. Мөнхчин байна өнгөрс өдрийн дээд лигт холбос хараа холбос тоглосон тоглогч байгаа. Ачаа гисэлээ. Эрхэм итгэлийн толгой хаалтны гар зүгүүллээ. 23-24 болголоо эрхэм итгэл. 2 м өндөр бас сайхан оруулаг тоглогчдод төгөлдөр байгаа. Авалт нь гарчлаа. 25-23 эхний үедэр энержи хөлөө пажлаа авлаа. Challenge Натур Багс. Тэр алтан сул тулан тогтолсон мөнх жаргал. За 3 онооны тэргүүлэлтийг үүсгэлээ Натур Багс. Дараагийн давлалт. Нүдэр мөнгө ирлээ. Гисэлийн толгой. Эрдэнэ далайгийн хамгаалах явсан. Сэрэг толгой нь мөнх жаргал явнаа. Ганцхан яалтас ирсэн. Амар төвшингийн алтнаас гаргаж оноогоо авлаа мөнх жаргал. Тэмүүжигийн давлалт. Гисэлийн толгой хоёр алтнаар туурсан. Алтны ард Эрдэнэ далайгийн хамгаалалт 5-ын болноор хуурлаа. Багаад нугдагч мөнхчингийн хуралт оноо холдууллаа. За эргээд 4 онооны тэргүүлэг авч байна. Натур Багс. Мөнхчингийн давлалт. Ад жаргалаар хуралд явсан. Хаалт дараад буусан шин төгсийн хаалт. Ад жаргалын толгой. Яа дараагийн толгой нэг сайхан ч өдрөөс ирж толтоллоо. За өдрөгийн тоглолтын төгсгөлийг яаж хийх нь Натур Багс. Намын толгой. Төгөлдөр арга толгой сонгоод ээлж ярьцаа тэнцвэлээ. Оноо нэрцаа. Ээлж ярьцаа 1-1 боллоо. Эхний үе дээр 20. Хагсан толгой. Төгөлдөр аргагийн толгой судраад орсон. Баярт хоёр дээр холболт өгсөн. Гисэлийн толгой. Сайн галлаа харин болд. Дөрөв дээр яасан хурдтай холболтой. Гаргаж орууллаа да. Дахиад гисэлийн толгой явсан. Төгөлдөр аргаа судрууж оруулсан. Гоё мэдэрсэн алт байлаа. Шугам эргүүлдэ. Шугам эргүүлэн тотлсон толгой талбай гадна унж байна. Эрдэнэ далайгийн толгой. Гисэлийн толгой Тэмүүжигийн алт гоё судруулсан. Мөнх жаргалын хамгаалалт оновчтой. Эрдэнэ далайгийн хуралд. Гисэлийн толгой тарзагтлаа. За 4 алтаар мөнгөөр алгасан. Дараас нь 4 оноо явсан. 17-17 буу. Хагас толгой төгөл аргагийн хаалт оромжтой болсон. Ад жаргалын толгой явсан хоёрын алтнаас орсон. Гисэлийн толгой өндрөөс ирээд хуурсан. Дараа дуусъя гэж. Бөмбөг алгаж байна. Натур Ад жаргалын толгой хаалтын гарт орсон ард Эрдэнэ далайгийн хамгаалалт гоё байна. Мөнх жаргалын толгой эрхэм мэрийн хамгаалалт оромжтой болсон. Дахиад ад жаргал явнаа. Хурлаа. Хаалт дараа дуудаа. Яас ивгүй хамгаалалт. Мөнх сүл тал талбай тааж бас орт ирж байгаа мөнгөн дээр талтаар ирэхэр бөмбөг явууллаа да. За тоглохын боломж гаргаад ирлээ. Тэгээ Бацгийн ганц жаргал. Давалтыг маш сайн гүйцэтгэлээ. 26 Бодис сайхны мөнх сүл дурдаар ороод ирсэн мөнгөн дээр нь хурал гүйцэтгэж. Давтгаг болсон. Ад жаргалын довтолгоо. Хаалтны гартай, хамгаалтны гартай довтууллаа. 6-2 болгож өрчөлдөө. 4 онооны дэргүүд болголоо. Бат өргөдийн давлалт. Хоёр хаалтны гартай. Эрдэнэ далайгийн хамгаалт. Эрдэнэ далай 90 хамгаалтан дээр гоё юм аа. Олон жил тоглосон шүү. Хинтийн дадлаас гартай тоглогч байгаа шүү Эрдэнэ далай. Бас л хамгаалаад оруулсан. Талаад маш хэрэгтэй тоглолтын дахиад гартай бөмбөгийг 6 дээр тогтоогоод тоглооны боломж гаргаж ирсэн. Дөрөв дээр бас нэлээд ойрхон холболт юм аа. Эрдэнэ далай дөрөв дэх удаага хамгааллаа. Чанартай довтолгоо алгаа талбайд хамгаалаад байгаа гэж. За энэ ганцхан хаалттай аз жаргал довтолгоо гүйцэтгсэн. 7-3 болголоо аз жаргал 9-12 болж ойртсон. Эрхэм итгэлийн давлалт. Нам довтолгоо аз жаргал дээр хаатрамжтай болсон. Эрхэм эрийн хамгаалалт оновчтой. Гэсэл өдөр өндөрлөд өгсөн. Мөнх жаргалын хамгаалалт. За энэ дээр хичээсэн бөмбөгийг хатгаж талбайд хамгаалаад гэсэн жоохон Эрдэнэ далай. Хаалтны гаш хэрэгжижээ. Хаалт руу згсэн. Тэмүүжин хаалтаар тоглолт хийсэн юм лээ. Ланга шид тоглолтын дөрөв дөрөв дээр 10 онооны дэргүүдэлтэй. Илүү их төгсгөл хийж байна Энержи.